Чи биднээс юу хүсээд байгаа юм бэ? Мөнгө бол манай нөхөр чамд хангалттай өгч чадна. Маа, нөхөртэйгөө яриад. Яриад хэзээ ирэхийг нь асуух. Байна уу? Чи гэртээ хэзээ ирэх гэж байна? Хөгшин энд. Ээжээ. Миний хайр, хурдан хүрээд ирээрэй. Болгоомжтой хурдан хүрээд ир. Танайх их сайхан гэр бүл юм аа. Хэрвээ чамайг зугтаж өгөхгүй бол би хүлээсийг чинь тайлж өгнө. Тохирох уу? Одоо битгий зүгээр за. Миний охин битгий. Чи хэн юм бэ? Яагаад бид нарыг ингэж байгаа юм? Та ер нь хууль дүрмэнд итгэдэг үү? Тэрнийг хүмүүсийг хамгаалах гэж гаргасан юм болов уу? Эсвэл тэдний эсрэг ашиглах гэж гаргасан юм болов уу? Би ийм сайхан гэр бүлтэй байсан. Ээжээ. Миний охин тавиач. Уучлаарай. Битгий. Болиоч дээ. Болиоч дээ. Тэгээд эх орноо худалд хийчихв. Чи хэн юм бэ? Нээрээ би чамд нэрээ хэлэхээ мартаж. Эцэг эхээ алуулчхаад шарилыг нь олоогүй өнчин хүү байна. Битгий. Би хүү алчихлаа. Тэ. Би дөрөвтэй шүү дээ.